Lobdoma. Lando Dangrit Zaldarsant Damba Rimbuchi Lautan Zaldarch Irkhiig Meded Tangrahtan Tangrahtna Majig Lobdoma Irj Buy Tul Taanar Ugtagtun Himen Aldav. Tendes Dangri Tangud Ugtatsgan Lobdomach Damblua Patamba Sanja Damblukhta Damblua Uulsan Murgsun Ba Majig Lobdoma Natad Yalguurta Uvdis Negiig Hairla Himen Aldagsand Богд дамбин гэгэнэс надад урд номсон өвдөс тэдгэрэс гүн уужмынч үгүй болоо. Гэвч барамитын утганы өвдөс судраас татагдсан гүн өвдөс юм ч юм дор шав 10 зүгийн зүгийг бурхан нугууд хийгээд нөгцсөн ирээдүй идгүүд их 3 цагийн бурхад их бодсод шатар 8 шав хийгээд 8 их шарвага 4 их махаранза тэнгэрийн хөвгүүд охид тахлын тэнгэрс олноор хүрээлүүлсэн сэлт их чуулганы оронг Орон залаад чуулганы агуу их тахлыг өргөж ажилтд авшигын бэлтгэлийг авснаар насны цэцгэр бүгдийг лавта арилган дээд хидийгч олгож чадах нэгэн буй химэн альтлаа. Мажиг лавтама тийм бөгөөс түүнэ хайрлахтун химэн өчөнд дамбин гэгэнэс термит бөгөөс тийм айлдаж болно химэгээд хот мандал ба тахлыг ахуй ихэд бэлтэн хүч шатааж хөгжим сэлттэй бурхтын чуулганыг орон засанд Мачиг лавтамагийн үзэгдэлт юм чимог шав 10 зүгийн бурхтаар хүрээлүүлсэн тэргуутан заларсан бурхтын чуулганд ихтер октргууд заларан авшиг хүртэн ажиллаж иш башиг олонтой зохиолоо. Мөн дамбигч улаан манчир бодтойгоор үзснээс түүнээ лам хийгээд бурхтын чуулган ялгал үгийн өмнө мачиг лавтамаа тахил өргөв. Мөргмөө хязгаарлашгүй 3000 ертөнцийн хамаг дүрстөөр үзэгдэгч бүхнийг махамудра дээд биеийн тахил дор өргмөө. Хурал үгүй биеийн шидийг өршөө. Хязгаарлашгүй 3000 ертөнцийн сонсогдогч дуун бүхнийг махамудра зарилгийн дээд тахил өргмөө. Хаагдал үгүй зарилгийн шидийг өршөө. Хязгаарлашгүй 3000 ертөнцийн хамаг сэтгэлийн ургалт бүгдийг махамудра дээд сэтгэлийн тахил дөргмөө. Эндүрлүгээ сэтгэлийн шидийг өршөө химээх тахлыг өргсөнд ламж баясаж авшгуудыг гүйцээгээд хайрсанд мажиг лавдама тэдгэрийг бүтээг харах сэлтийг хоцроолүгээ дотроо оруулав. Тэндээс дахин зарилгийн үндэс ламын анцтэд авшиг хийгээд гүн өвдөс нийт бусын өвдөс дотоод ухааны махан хөтөлбөр демагагийн мөрд орсон ялгамжаатай утга нэг хийгээд бие онист хүрдний орших хийг дураар болгох олон өвдсийг хүртээд 1 сар 13 хоног тэндээ сууч тэр цагт ламын орны магтаал биеийн магтаал хоёрыг зохиов. Түүд ламч 108 онгон газрыг хүргэж чадаад тэндээс сангрид шав нарыг тэтгэх тэргүтэн олон бошгийг зохиов. Тэндээс мачиг лавдама дангарын гас доош залраад Ярла Шамбо, Тан Хайв, Шүр, Цастуулын Жомо Жэчин, Гэн Гулхар тэргүүтэн 128 их цаст онгон усыг хүрч чадаад доош Лалунгийн зүг морилв. Тэндээс 37 сүүдэр дээр Сангрын хармарт заларсна орны эзэн Сангрын Чилба бод сэтгэлийн үзэглэн хүртээд Мажиг Лавдамагийн шашин сахихаар андгаалав. Жомо Чачо химээх буй агсанд Лавдамж суутугаа хэрэгслийг үйлдмүй химээсэнд тэнд суугаад Жомо ба өглөгийн эзэн Эм Дардун Батад Дагч Гамдуг Гурв байсан шоочин төлөгчин бүгдээр энэ жилийн дотор өхмүү химээсэнд тэр гурав Мажиг Лавдамт гүн Авшиг нэгийг хүртэ химээсэнд авшигийн төгөөрөмжийг үйлдэн эм үндэсний дагнсыг ховлогч 100 авшиг 100 чуулган гүйлснээр тэр гурийн муу төлөг бүгд урван түүнээс хойш их мажиг лавдама их ажилттай болоо химээцгэн үе амто гамба гуравт их алдар гарав. Тэндээс 40 сүүдэртэд мажигийн яруу эрдэмн үе гамбо амто Энэтхэг төвд Монгол гуравт 100 мэд алдар шүү. Буян хийгээд шав нар нь сэтгэж баршгүй болсноос Дөрвөн Махаранзын аймагч ном хүртэж мажигийн шашин тэтгэхээр ам авав.
төвдийн орны 12 дамаач мажгийг мажгийн зардлыг сонсохоор сангарглав. Ярла. Одог гүнжил, тамла, цас дуулын жомо, лусын хаан, дава жүнжид тав бодис сэтгэлийн самарыг хүртснээс мажгийн өмнө овшин самарыг авч хоошид бусад амтнд хорлол үйлөөлдөх ба мажгийн үндэсний шашин сахих тэргуутан ам авснаас мажгийн өмнө 21 хоног итгэлийг явуулж бодис сэтгэл үүсгэн самар суртахуудыг сонсож суулаа. Орны тэтгэгч 7 дагнас мажгийн өмнө цаг үргэлж байсныг олонх нь үзсэн болоо. Тэндээс шово хэлмэрч багш Шав 18, Лам Ярдэнба багш Шав 25, Дод Лумба багш Шав 35 тэдгээр удаа дараагаар морилж ирнэ. Номын тэмцэлэг олонтаа үйлснээс гадаад дотоод нууц 3 номд тэмцэл үйлдэн тэдгэрийн нэгэн ч мажигт ганц үеийн хариуч ис олсноор мажигт шамдал зүсийг дөрүүлцгээж мажигаас ном өвдсүүдийг хүртээд аяа мажиг та богд их дарих болтой. Бодтой мөн байна химээснээс мажгийн сонсголон нь хязгаарлашгүй дуурсгав. Тэндээс бас Доме Аги Ванчук, Долдэ Жалви Жуна химээх мэрэгэн хувраг багш гадаа дотоод 3 аймаг савд дотоод 4 үндэснээ мэрэгдсэн мэрэгэн тайн 2 багш мажгаас ном хүртэж шав болсон тэргуутан мэрэгэн тойд багш нар маш олноор зуулгарснаас мажгаас ном хүртцгээж лам шав болцгоо. Тэндээ шидийг осон памтэмба. За памтэмба гэдэг нь одоо ялангуяа нар хажидын номон дээр их гардаг. Ахトゥ хоёр байсан памтэмба гэж. Хойло балбын дэдсүүд. За памтэмба залрч ирээд мажигт номын асуулга олонтоо зохиосон. Мажигт эс мэдэх үг нэг ч эс гарав. Тэндээс мажиг өөрийн сэтгэлд төрсөн номуудыг үзэж мэдсэн ба ёс ба номын журмыг гаргасан ёсууда лам дайлтгсанд лам маш баясаад охин тэнгэр ховьсон ховлгаан чи төгдөд залраад цасны дотор хүн бусын хамаг амтанг амгалан байгуулсан нь их гайхамшиг бөгөөд даган баясалцмаа. Би ч танд мөргөж тахил өргөн магцсууга. Таны дэргэд би нарны доор ходон луга адил хэмээн айлдав. Тэндээс мажиг ламда надад номын барилтлаг нэгийг хайл химээсэн ламын гэгэнээс чамд үгүй ном надад юу ч үгүй боловч хожмын шавнарт туслахын тухайд бэлэг бууя. Тул тэр мэтийг үлдэх химээн альдаад авидрамын номлолыг дэлгэрэнгүй зохион бас Махамудрагийн чихний үндэслэл хэрэггүй толны 3 бүлэг сэлтийг илүү дутуугүй хайрлсанд мажиг тэдгэрийг дотроо багтав. Тэндээс амдо үе хамба 3-т сангри хармарын газарт мажиг ловдон ма химээгдэгч бэр Махамудра шулмсыг таслагч орон химээх 404 өвчин 80,000 тотгорын зүйлд үл чадагдагч овдис үр нэг нас бид бурхан болгоч ялгамжаатай овдис нэгэн буй химээ яруу сонсголон нь салхим мэд замбуу тевд алдаршв. Тэндээс мажиг 41 нас хүрээд чимпүгийн бүтээлийн орон сайхан агууд оршин бүтээл зохиохын цагта хаврын сүүл сарын шиний 8-ны хөдөш их богод дарих дагинсын чуулганаар хүрээлүүлэн өмнө нь залрч ирээд нуус тарны удам барын дандраас 5 язгуурын бурхан тус тусын үднээс 4 авшигийг бүрэн гүйцээ дээр тус тус хүртээсний 5 язгуурын авцалдагч юмыг дарих мөнхүү өөрөө зохиосноос бошгийг үзүүлэн эдгэрийг алдав. Авгаа ловдон ма 5 хорийн амирлуулан 5 лусыг номхотхон 5 бэлэг бэлгийг илт болгогч 5 язгуурын гүн авшиг үүгээр хамаг амтнаа тус хүргэхийн тулд югүзэр ихчи өгөөмөр үйл хийгээд ховь луга төгссөн тул югүзэр ихчи нууц тарны удам бар хийгээд 5 хор 5 лусыг номхотох сэтгэлийн дандар майрг мүнсэл 3-ыг бяслгалын дотоод гүн ном болгож за майрг мүнсэл гэдэг нь мунхагийн харанхуй гэсэн Мохгийн харанхуй 3-ыг бяслгалын дотоод гүн ном болгон нууц тарны ох энэ 3 номын үүсгэл төгсгэлийн замаар орж үндэш язгуур ахトゥ нараа тэтгэг гэтлгэх дөөн. Үндсэн аг ахトゥ 3 чинь үндсэн одооноос эхлэн
10-р удам хүртэл сувдлын эрх мэт болов юу? Тэндээс нууц тарнийн үүсгэл төгсгөл нь окторгийн агаарт замхармаа. Юг үзэр их чи өөрөө нууц тарн, ариус тарн, тогтоол тарн 3-ын эрхэн, их эзэн, их дор, бибэл өргөмжилж, хот мандлын голлогч оршуулсан их даг нь сэл хөхөнгөтэй, очир язгуурын их бэлэг бэлгийн даг нь их, очир шулмыг номхотгоч их хэмээгдэх даг нь бүхнийг эрхэндээ уруулан үлдэгч базар дээр хазраа шараа их чи бэр яв. Хэрүүгаг нуухан ёсоор хатамгаа дор шүтүүлж, нуус бүтээлийн тэмдэг үүсгээд төгс хойд амьтдыг хот мандалтаа оруулан боловсруулан гэтлэгэн үлдсүг байх хэмээн айлдав. Тэндээс мачиг ловдома, таван язгуурын бурхтад нэжгээд махтаалыг зохоогоо, дарихад 21 шүлэг махтаалыг зохоож ин хэмээн өчөв. Аяа, их богд их минь та надад их нүгүсхүйн таадлыг төрүүлж авшиг күртээсэн ба нийт бусын чадалт ажистадыг харилснаар над метийн тэнэг мунхаг дороо им таны ачаар амтны тусч болох болов уу хэмээн сэтгэл төрөхтөдий нэгэн буй авч одоохон та даган барин сойрох хэмээн өчсөнд дахин богд дарих бээр мөшөлцөж зохоогоод нөхөд дагийн сууд түр нэгэн гарч зохоход ин хэмээн алдав. Юг үзэр ихэ чи сэтгэл ин бүү мэт чи бээр урд аймаг сав хийгээд үндсэн аймаг хязгаарчгүй судалгаа үндэсний хэрэгэ туйлд нь хүргэсний тул би чамд өдгөө дохио үзүүлэхийн ёсоор үйлцсэн бөгөөд чи өөрөө ч юм чин могийн таалсны хувилгаан надтай ялгал үгүй хандмаа базар дадуушар дадишура гэсэн дадишура их химээх мөн тул мэддэгтүуний хамаг номын гитлэх үг чи өөрөө тул сэтгэлийн метралгүй хуужимхан сэтгэлийг үүсгэж дүгэй хэмээн айлдав. Дахин мажгийн гэгэнээс юмчин могийн тааллын хувилгаан танлуга ялгалт үгүй учир аль буй газар хийгээд хамаг номын гэтлэх үг альна болсон ёс аль буй юмчин мо химэх тэр өдгөө хаа оронд оршиж буй хэмээн өчөнд жавцан магийн гэгэнээс юг үзэр ихэ чи нөгдсөн шалтгаан учир тэдгэрийг сэтгэлдээ тодруулсан боловч одоохон сайтар сонсоход би номлохын ёсыг үзүүлье хэмээн альдаад юмчин мо химэгдэгч тэр нь хамаг номын ахуй ёс, махамудра, хоосон чанар буюу би үгийн бэлэг хоосон чанар буюу номын төв өвөрчлөн тийм бөгөөд арилсан мөн чанар. Хамаг бүрхэл түүтгэрээс ангичирсан өнөмлөхүй номын чанар, угаас арилсан зөндөө бүтсэн төдийх төрийдсэн, хэлэх санах өгүүлхийн орноос хитэрсэн бүхний хурангуй бод, хаагдал үгийн зөндөө бүтсэн түүндөр хамаг бурхтын их үүсгэгч их юм буюу анхны бурхан урвалт үгүй гэрэлт юм гүндү саммо химээн хилдэг болоо. Тийм боловч хамаг амьтдын буян хураалгах бөгөөд тахлын орон болсон их тэр юм тэр нь хамаг амьтны тусад мөнхүү бибэр сүсгэлсэн дуршил хатуугаар өчн залбирснаар ерөөл нүгүсхүйн хүчээр анхны бурхан урвалт үгүй гэрэлт гүндү саммо химээх буюу хамаг номын ахуй ёс угаас арилсан өөрөө бүтсэн хуран эсвэл үүдсэн номын чанар хоосон гэрлийн туянаас улбар шар бинт мөм үсгээр бэлэгдсэн гэрэл болон бадарснаас их их охин дэнгэр шар алтан өнгөтэй нэг нүур дөрм гартай хоёр хөлийг очир завлгаагаар суусан бид бэлэг хийгээд найргаар огооч юмсан үцэгдвч өвөрчлөн эс бүтсэн окторгун солон мэд нэгэн заларч босоод шав 10 зүгийн бурхад бачадванараар хүрээлүүлэн зузаан байгууллалтад орд харш агнист химээгдэх маш их тийм бөгөөд маш арилсан ихэд ариун чихнэ агуун голд найд нагтар химжээнээс ч хитэрсэн орд харш хот мандал түүнд одооч оршиж буй болоо. Тэр мэс сатарсан үйсэд миний зүрхнээс хар ногоон хөх гэрэл хумсгийн дүртэй нэг сатраад юмчин могийн зүрхний тус орж таалал үндсийг дурцсанаар дуртаснаас гэрэл сатран 10 зүгийн бурхан бодсодва бүхний ажтд агуу хүчин бүгдийг нааш хурааж юмчин могийн зүрхэн чингээвэс тэр огоот болсноос нэгэн үзүрт хөх очир хүйсэндэ дигүгээр бэлэгдсэн нэгэн болоод тэр огоот болсноос тэр окторгийн өнг адил хөхөмдөг бийтэй дагн нэг нүр хоёр мотор луга төгөлдөр болов. Түүнд базар дадишура их дор өргөмжлөв.
Түүний бие зарлиг таалал эрдэм үүсийн хувилгааныг сэтгэж барагдшгүй тархавч бодиттой таалсны хувилгаанаас очир шулмыг номох тулч их хэмээх хар хөх дагин нэг нүр хоёр мотортай оройн үсний дундаас гахаан тэргүүн гарсан дагин бүхнийг бүхийг эрхэндээ хураасан бөгөөд гурван сансрыг сүрээрэ дарагч хамаг ертөнцийн омогтон үйлстэн боолчлогч тэр нь хамаг номын гитлгийн уг болсон их их дагин мөн болоо. Очир шулмыг номхотч их их тэрээр хамаг амтны тусад амтан алин алинаа байр номхотгуулыг үзүүлэхийн тул эгэл ардын олонтоо тааснаас аймаг сав бүхэнд оюуны судлан амтны тусыг хэмжиж үгүй зохиосны эцэст өдгөө төвдөд мөнхөө мажигл авдам чи мөн болоо химээн айлдав. Тэндээс мажиг өгүүлрүн аяа их богд минь ээ. Одоо болбоос чиний хэлсэн тэдгээр миний сэтгэл дургаж байна м. Тэр нь ч та надад хайрсан нууц тарны номуудыг дэлгэрүүлж номол бас. Би амтны тус гарахын орныг өргөн дэлгэрүүлэн болох болгүй химээн өтсөнд богд дарих айлдрун. Би чамд номсон нууц тарны гүн ном эдгэрийг ерөнхий нийтийн номлолын ном болгож болохгүй тул нууц тарны гүн номын анс үнийг нуухан ёсоор бяцлах бөгөөд юу зэр их чи бээр ганцхан үндслэлийг үлдснээр төгс хувьтай амтны нижгээд нижгээд төдийхнөр боловсруулан гэтлгэж үйлцүүгээ. Ялангуяа номын дэлгэрлэг нугууд нь би чамд үзүүлсэн дөрвөн мутрагийн утганы ялгамжаатай арга хийгээд баримтын зүрхний утгын үзэл хоёулын ялгал үгэ нэгтгэж хуульруулж амтны тусыг үлдгэтэн. Мөнхөө ял төгс нэгтсэн өөр вимангард үзүүлсэн мэт тэмцэлт цөвийн цагт цаст шилтгэний хүм ба бүднэр хүм бус бүгдийг чи номхотхын цагта хөрсөнд бол юг зэрэг чиний шашин өрнөн дэлгэрснээс чи бэр нөгөөд үл нэцхэн их газрыг дарах бол юу химээн айлтжээ. Тэндээс богд дарихийн зүрхнээс химжээлшгүй гэрэл сацарснаас дээд доод зүг зохис бүхэн түгээмэл болж гэрэл нааш хураан миний зүрхэн шингээж зохов. Тэндээс богд дарих нугуудыг окторгуйн гэрлэр дүүрсэн шингэж одхын цагт Окторгүй өөрөө цайвартан цайрсаар байв. Тэндээс мажиг санри хармарт заларсны сүүлд хар махгал бурхан хар торгон туурахтай чойжин баргла гомб хоёул өөр өөрийн нөхтөр хүрээлүүлж мажиг тогтуулж үлдэж яриад санри хармарт хүргэв. Тэндээс мажиг 42 сүүдэр зогоосноор нэгэн шөнийн зүүдэнд мажиг нэгэн их цэцгийн цэцэрлэгт Хөргснэ 1000 навч төгссөн цэцэг элдв зүйлийн өнгөт гэрлийн мөн чанартай байсны дээр жодон сонн давг садам лам цагаан өнгөтэй гэрлийн мөн чанараар оршин суучээ. Түүний орой дээр нь дамба арымбуч оршиж буй. Дамбын оройд базар дээр бурхан буюу овчир дээр бурхан оршиж байв. Базар дарын баруун этгээдэд улаан манзушир зүүн талд нь ариан дивингийн ард нь сугас иди их өмнө нь их богд дарих Тэдгээр төгс жаргалангийн биеийн дүрд үзэгдэвч өвөрчлөн үгээр оршиж байснаар тэдгээрүүд надад ажилтэдлэх ба шидийг өршөөх ба иш даган сойрхлыг олонтоо зохов. Тэр цагт миний дөрвөн зүг дөрвөн цагаан дагин дөрвөн цагаан лава үлээж буй үед дөрвөн тэвд сонсогдохын хэрэгтэй дуу дуурсав хэмээн санаж байтал нойрноос сэргсэн байна. Түүний хойно өглөөний нар үзүр ургах луга сацуу баг айк охин хоёрыг яв бэр хөргөж ирв. Тэндээс мажиг тодва бадра хоёр онлын байдла зэрэгцүүлэн зохиосон ерөөл нижгээд нижгээд тавьснаас тодва бадра энэтхэгт морлоо. Тэндээс амарчлахын аялгау нэгийг зохиосноос багаг довш 15 нас хүрч бий бөгөөд явын ёсны дэмчиг хийгээд чожи дурж Минтүгбагийн номын амиг Базар Бадрагийн нууц бүтээх арга Хар Хаян Хэрвагийн төмөр үсгийн бүтээх аргуудыг мэдэж ав. Охин чи 10 нас хүрсэн буй байр Улан Жавцмагийн бүтээх арга хийгээд их нүгүүлсэгч Хасарвааны бүтээх арга нийт бум зэрэг эрхэм зарлигийн утгуудыг мэдв. Тэндээс довшид галзуур муужирч унах мэт өвчин тусанд мажиг хамаг зовлон амьдлуулагч 24 эрдний зул химээх
нийт бусын өвс нэгийг хайрлаад сангарын доор нэгэн үхэрт 7 хоног бэлсгүүлснээр өвчин нь амьрлаад ялгамжтай онол үлд үндсэнд нь төрөв. Тэндээс агч 24 эрдний зулын аймагуудын дотор орлоо. Тэндээс лад тангаригаас дамба санжааг уран заснаас аг довшиг ховрог тойн зохиож номын хурмыг чих дэлгэр зохиолоо. Тэндээс мажгийн гэгэнээс дамба ирэн бүчийн минэ. Та энэ хөвгүнд тэр самарыг хайрлах тун. Тим нэрийг би нэрэт хэрэгтэй болоо химээн альджээ. Дамбын гэгэнээс түүний учир шалтгаан юу бэ химээн альдсанд мажиг түүний нэрийг би тийм нэрэт хэрэгтэй бэлэг болсноор түүний эцэг Тодба Бадраа мөн ба тэр галзуурч муужрах өвчин туссан. Одоо түүний өвчин эдгэж 3 цагийн хамаг бурхтын мөн чанар лам тань луга уулснаас хуурэг тоон болж түүний санаа бүгд бүтэж буй тул түүнд тодгийн самдв нэрээр нэрэдэх хэрэгтэй ба миний номын үндслийг барихч түүнд ирэх тул хов төгөлдөр ажиг уу. Түүний ирэх шин миний зүүдэнд 4 цагаан хатагтай. Лава үлээж буй цагт 4 тэвд сонсогдом дуу дуурслаа химээн бодогдон зүүдэсний хой төглөө тэр хурч ирсэн билээ химээн алдав. Тэндээс дамба арим буучи тодгийн самдвт өөрийн бислэгдэг манзуширийн даган сойрхлыг хайрлан зохиож бус бас жимцэнма таван бурханд ихэр төвлөхан махамая таван бурханд тэдгээрийн авшигийг бүрэн зохов. Бас ламын бислэгэл савламма шүн дулцо 6 өдсийг илүү дутуугүй хайрснаас мажгийн шашин барьж бидэгч хамаг амтан тус үрэх боллоо химээн бошголон зохов. Тэндээс дамба арын бүчид өргөлийг ихэд зохиосноос дамба бээр дахин ладууд залрав. Тэндээс тодгийн самдв дамба арын бүчид шамдал үгийн сүсгийг осноос миний эцгэн дам санжа мөн ихмэн лавчи томэ мөн өдөр 3-та шүн 3-та таадан баадар залбирал тамь мөн ма лавдан залбирал тамь мөн химээн нэгэн чин залбирлыг тавьснаар түүнөөс хойш замбуу төвд Паданба мал овдон химээн алдаршуу. Их аг довш тэр нь дамбо гаяг химээх бузгаа үржсний охныг хань болгож авснаас өдгөөч дамбын ёсоор номд оруулав. Тэндээс мачиг тодний самдуу үеиг төгс ховтонд мэдээд анхан барамидийн үднэс номын авшиг сэтгэлд хүртээх самадийн 4 авшиг намхаа гоочдын нүүр тохируулга югутгийн овдис зарлаг захиа улаан хөтөлбөр сэлтийг үлдээл үгүй хайрлав. Тэндээс арун зүгийн бурханд урвуулагч 100 авшиг, эм үндэсний дагин дүр урвуулагч 100 авшиг, эрдэн новоосон бэлэгт шүтсэн 100 авшиг луга 300 авшигийг бүрэн хүртээж боловсруулад түүний үүсгэлд оюуныг судлуулснаар нэгэн сараас батыг осон болоо. Түүнээс төгсгөлийг судлуулснаар 3 сараас илч осон бөгөөд үүсгэл төгсгөл хоёуланд чадлыг гарах болоо. Тэндээс мажгийн номын ёс Махамудрагийн бүлэг нугуудыг хоцрол үгээ хайрсан Махамудра зодод чадал гарах бөгөөд дотор орлоо. Тэндээс тодгийн самдуу 16 сүүдийг хүртснээр мажиг байр одоо тодгийн чи нэг бүтээл хийхийн бэлэг шамбиган буй болоо химээн айлцнаас тодгийн 3 нөхөртөө ханилуулан гампаг мочэд илгээв. Тэндээс тодгийн самдуу багш шав яваад 3 хоног гүйцсний өглөө үүрээр мажиг эр товлгоноор окторгуугаар нис заларснаар нар ургаж цухойхтой сацуу шимбаганд хүрв. Тэндээс мажиг чуулганы хүрд ихээхэн нэгийг дүүргэснээр нарны элч буухан хэрд тодгийн багш шав нугууд хүрч ирв. Тэндээс мажигийн гэгэнээс та багш шав 4 тинхээ тасарсан үгүй юу химээн айлцсанд шавнар бид тинхээ тасарсангүй билээ. Мажиг урд эс морилоод өдгөө морж буй нь таалал асрамжтай болоо химээлдэв. Тэндээс мажиг агдур зарилгийн үндслэлийн ажистад их авшиг хийгээд 5 язгуурын их авшиг Пагма самдуу 5 бурхны авшигуудыг бүрнэ хайрсан ба чихний үндслэлийн иш бүгдээрийг алдруулж өвчсүүдийг үлдээл үгүй хайрлаад Авчсуудыг үлдээл үгүй хайрлаад
Мажиг тэндээ 7 хоног оршин орон нохойг ажилтэтлэн зохиолоо. Түүнээ Баатар дагийн чуулган хэмжиж үгээ цуглуурч байв. Агч мажигийг бодтоо дорж багмавдаар үзв. Окторгуугаас цэцгийн хур буун солонгийн тэр хөгжим дуу тэргуутан сэтгэш үгээ гайхамшигын ёр гарав. Тэндээс мажиг дэлхийн эзэн Шамбид зарлиг захиа зохов. Бадмын язгуурт загин Дэмид ма химэх нэгэн миний хөвгүнд та тижээлийг барилдуулагч өвлгийн эзэн үйлдтгөө химэх айлдаж зарлиг өршөөсөнд хандма Дэмид мач өвлгийн эзэн болохоор амав. Дэлхийн эзэн Шамбич бүтээлийн нөхрийг үйлдэхэр хандгалав. Тэндээс агд айлтгаруун одоо 13 жил болтол энэ оронд бүтээл үлдэж цогц махбат төрн түгэгч бүгдийг бурхны цогц дор болгохтон арилсан үжил бурхны орд харшид оюуныг судалж батыг олтуга. Тэр цагийн тижээлийг барилдуулагч өвлийн эзэн нэгийг энд тушааж болгосон хэмээн альджээ. Тэндээс аг ахуй залгарч гүш өвсөн дэвсгэр дээр биег Вирузанагийн 7 байдлын ном луга төгс сууснаас мачиг агуун үдийг хадаар таглаж юу ч харагдахгүй болгож орхив. Тэндээс мачиг нөхөд дагинсын чуулган дуга окторгуугаар заларч сангарид морилов. Тэндээс 3 сар болоход тодьянд өлссөн ундаасан мэт нэг бодогдол ургахад ийн санав. Ижи надад тижэл барилдуулагчныг өвлгийн эзэн эм буй гэсэн хаач үл үзэгдэхгүйгээр энэ орон мачиг байр ажистэдлсэн орон мөн болох ба. Наддач ижийн ажтэд орж гүйцснээр самадын эдэгээр шүтэн болох тул би өсөж үхвэл болмоо химээ санагтмагц агуун үүдний чигээс нарны цурвуул гэрэл ургаж залгамжаагаар нэг сүрж авхлан төгс улаан хатагтай аршаан химээг аяг дүүрэн усыг барьж ирээд бүтээлчнэ. Үүнийг зогдоод бүтээлээ эцэст нь хөрөхтөн химээ. Тэндээс аршааныг зогсноор дээд 100 амт төгөлтөр бүхий бийдих амгалан дэлгэрснээр ертөнцийн эдэний хурцл үгэдэж одов. Тэндээс тодньонгийн сэтгэлд энэ нь бэлэг бэлгийн дагн бололтой. Үүнд бүтээлийн илч хэмжээ нэгийг номсгоо химэн санагтмагц тэр дагн байр өгүүлрүн бүтээлчэн мажиг байр танд тижээл барилдуулагч өвлгийн эзэн үйлдэж айлтсан юм а. Би чиний лом болсон нь бус тул бүтээлийг бүтээлийн надад илч тэмдгээ бүү номл. Мөнхөө номын санднаа. Одоохон чиний сэтгэлд хамгаалчлал сэжиг байх тул үзэх харахын сэтгэлдээ үйлд. Улаан гэгээг ухаан дор тасал. Үзэл явдлыг хослон хуйлруул. Олныг нэгэн чанар дор хол хэмээснээр замхарч одов. Тэндээс 3 жил босны нэгэн удаа зог өргөжээр. Тэндээс 5 жил босонд урд таних нэгэн югүзрийг үзүүлэхээр илгээж тодны дүхчүү үзээдэр химэн явуусанд югүзэр агуун үүдэнд хүрээд тодны химэн гэхэд аан химэн дуу гарав. Чи даарсангүй юу, өссөнгүй юу, үл чадах гарсангүй юу, мажиг намайг үзэхээр илгээвэй химээсэнд тодны өгүүлрүн. Чи зүдрүлгүй морьж ирв үү, ээжийн бий лагшин сайнар оршин уу, би самаадын эдэ эдснээр эдэний хурцаас ангичирч одов. Надад өлсгийн янз үгвэ. Зандлын хувцсыг өмснөөр хувцсны хурцсал ангижирч одлоо. Надад даархын янз үгвэ. Үзэгдлийг нөхөр дургуулснаар нөхрийн хурцсал ангижирч одлоо. Надад хань нөхрийн бодол үгвэ. Үзвэсэл 10 зүгийн орд харш үзэгдмүү. Нутгийн хурцсал ангижирч одлоо. Надад орон нутгийн бодол үгүй химэн өгөөснээр югзэрч эргэж буцаад мажгийн өмнө хурч учир явдлуудыг айлтгасанд мажиг машид байсаад түүнд хэр хэртэ нэг чадал байгаа юм уу да химээн айлдав. Тэндээс мажигийн шавь нарч окторгуулгаас сацуу болгоо. Энэтхийг төвд Монгол 3, Амдоо, Үй, Хамба 3-ын шүхэр бариулагч лам нараас доош хийгээд багш хувраг нугууд хүний хаад хар ноёд түшмэд тойн албад шивгчин эр эм албад адагдж ядуу гуйлахчингаас дээшэд сайн бүхний шүхэр муу бүхний түшлэг үйлснээс тэр митийн нөхөрс сайн муугүй 5 бум хэр үргэлжилж эрэгцээн байсан нь балбын орноос ч мөргөхөр ирдэг тэр митийн их буйнтум
байснаар тэндээс мажгийн яруулдар балбаас энэтхийг талдар шов. Тэндээс энэтхийн баруун зүүнтэд зүүнтэх бандит бүгдээр очир суурна хуралдаж зөвшөлтөн таарлцж хамаг номын уг бидний энэ энэтхийг мөн амаа. Түүнээс урд цаашид бид нарын энэтхийг баруун зүүнээс алдарсан өдгөө манагаар тэртех төвдөд Махамудра шулмыг таслагч орон хэмээх 404 өвчин 80,000 адын тотгороор үл чаддагдах үр нэг нас нэг биед бурхан болгогч ном тэр мэт нэг сонсогдлоо. Түүнийг номлогч нь Юмчинмогийн хувилгаа мөн хэмээдэг 3 нүдтэй хатагтай байр үлдэхэд сонсогдох тул энэ нэг болбоос Юмчинмогийн хувилгаан лавтай мөн эсвэл шулмын хаан адын хувилгаац аимшигтай нэг магад тул өдгөө номхотход бэрх бөгөөд номхотход алин хэрэгтэй болохыг мэдэх бэрх тул хатагтай цалгар эм тэр анхандаа төвдийг сүйтгэн тэндээс балбыг сүйтгэн тэндээс манай энтхийг үүнийг сүйтгэхээр эрэх буй тул өдгөө манагаар балбаас цаашид эрхэндээ оруулж гүйтсэн дулдмуу. Одоо хатагтай үүнийг эрд сурахаар хурдан явах хэрэгтэй. Бид эндээс хин хүн аль болох нэг явбаас их чадалтай тэр хатагтайн дэргэд эргэж эргүүлэн буцааж өгөхгүй тул бид энэтхийг баруун зүүн эндээс чадал ихтэй мэрэгэн шидийг осон эрд товлогоон төрвөлт үгүй огтруугаар нисэн чадагч 3 хүн явах хэрэгтэй хэмээн бүгдээрээ зөвшөөрлөв. Тэндээс тэр мэтийн 3 иг үзэр очир суурнаас өглөө үүр цааж мандахад начин харцаг цусны цээжээр хийсэн адил огтруугаар эрд товлогооноор нисэж яваад сангрын хар марагийн дээр талд нар ургах сацуу хүрлээ. Тэндээс мажигийн зоог цайч содномжилсан үзээд аяа мажиг минь ээ. Өнөө өглөө манай энэ дээд талд биеийн өнгө нь хөх, нүд нь хонхор, гүнзгий ширтэлтсэн 3 хүн хар торгон цээзвч нэдгээд нижгээдийг үйлдсэн байр ирээд байна. Манай энэ орон нутгийн хүмүүс бус балбын хүн юм уу? Ямар мөн буй хэмээн айлтгсанд мажигийн гэгэнэс тэр 3 энэтхийн хурдан хөлтөнгүүд мөн байна. Сайхан дэвсгэр бэлдэж түүнээ гарын дохио үлдэж түүнээ дээр суулгах тугай химэн айлцсан тэндээс 3-р давхар дэвсгэр дэвсэн гарын дохио үлдсэнд 3 азар дотор заларч суурн суух тугай мажиг энэ тгийн хэлээр амарчилсанд амрыг алтгсанд түүний хариу тавьсан ба тэндээс мажиг энтгийн хэлээр энэтхийн учир домгийг асуусанд азар асуусны хариунуудыг өгүүлсэн ба тэндээс чи энэтхийг хэл мэдсэн нь юм бүү химээсэнд мажиг би өр төрд энэтхийгт олонтоо төрсөн тул энэтхийн хэлийг мэдсэн мөн химээсэнд азар чи аль төрлөө дурдах бүү химээсэнд би өрд хойд өдгөө гуруулангийн дурд юу химээсэнд азар тийм бөгөөс төрлөө хэлсгүй химээсэнд мажигийн таалалд энэ 3 азар луга энэтхийн хэлээр үг ярвас хэлбэр бүлгөө. Миний нөхөд хөвөд шавнар үл мэдмүү. Ердөө энэ энэтхийн 3 бандит тэмцэл хийхээр хурч ирсэн тул одоо төвд бүгдээр дор мэдүүлж өөрийн төрлийг номлох ба үгийн томьёол бол энэтхийг төвд бүгдэд болохоос нэг үлд хэрэгтэй хэмээн таалж 3 азарт суух байшин нээж суулган тэндээс амда, үе, гамба, хамба 3 балбад хурдан хөлтөнг тус тус илгээж мажигт энтхээс ном мэд тэмцэлдэгч ирээд буй тул түүнд номын тэмцэл үлдэх хийгээд мажигийн төрлийг номлох тул түүнд очихыг дурлагсад буй аваас нэгэн сарын хэрэгслийг авч эртгүй химээсэнд тэнд багш шүхэр байруулагчаас доошид 90 хүмүүс 13 бум 500 илүү цугларч байв. Тэдгээрийн дотор энэтхийг төвд хэлмэрчид мэрэгсэн бандитаа 4 буй. Тэндээс мажиг цугларагстад тэдгээрт номын хурим ахвы ихэд үлдснээс их эдэнийг өргөлийг үлдсэн. Түүнээ бурсан ховргууд 7 бум илүү оршиж байсан ба. Тэндээс 4 хилмэрч байр дууг орчуулан мажиг байр азартай гадаа дотоод нууц 3 ном алинд хилэлцлэг үлдвч мажигт нэг үгээр өө ис осноор түүнд азар өгүүлрүн хамаг ном энэтхийгээс ирснээс бус чиний төвдөд ном үгүй шүү химээсэнд мажигийн гэгэнээс тэр таны 3 үнэн буй за. Хамаг ном ба хамаг бурхад гарахын орон
Энэ тэг мөн тул одоо та гурав байр урд бурхан хаа залдарснаас номын хурдан альна орчуулсан өдгөө бурхан хэн залрч номын хурдан альна орчуулсан одоо шагжаа мөний энэ шашин хэдий ч нэ жил болохгүй ирээдүй цөвийн цагт номын цаас хааны цаас дэлгэрэх сөнөх алин болохыг сайтар номлогтон хэмээн айлтгсанд азар өгүүлрэн бид нар урд ба хожим гарах тэдгээр бурхан хэн залраад ямар номын хурдыг орчуулж шав нарыг тэтгсэн ёсыг эс мэдэх тул чибэр нөгцсөн өдгөө ирээдүй цагт ямар бурхан залрснаас ямар номын хурдыг орчуулсан мэдэх аваас номлогтон хэмээсэнд тэндээс дөрвөн хилмэрчээр бүхэлдж тонголцсон чадан ядан орчуулж үлдснээс мажиг 7 өдөр номлов. Тэндээс дахин 3 газар тийм бөгөөс чи төрлөө дурдмуу химээдэг ба чиний өөрийн энэ номын учир шалтгаан болох ёсуудыг ямар мөн болохоо номлогтон хэмээсэн тэндээс мажгийн гэгэнээс энэ цуглан хуралдагсад нугууд сонсохтон энэ тгийн та бүхэн миний ном ба надад дэс итгэмжилснээс надад хэмжээ хэр байдлыг авахар 3 газрыг илгээснээс ирсэн тул одоо тэр гур байр надад чиний номын ёс ба чи төрлөө дурдмуу химээсэнд нугууда номлотгоо химээсэн тул өдгөө би өөрийн номын ёс учир шалтгаанаа эс номлол бас энэ тгийн та нар батва түүнээс та миний хөвгүн шав нар энд цугларагстад ерд саст төгдийн орон доторх бүгд үл итгэмжлэх ба би төрлөө эс номлол бас надад итгэмжлэх үгүй болох тул бүгдээр сонсохтун химээн айлтлаа. Анхан ялд төгс нөгцсөн бурхны зарлиг дэлгэр дунд хурангуй гуравт үзэж мэдэж үлдснээс зарлиг дээрээс гэтлхийн ёсоор дундад зарлигт дулдуудаж зод цом чимо юм чимогийн аймаг бүгдийг хоцрол үгэ номлов. Тэндээс мажиг өөрийн таалалд мэндэлсэн үзэж мэдсэн ном бүгдийг дэлгэрэнгүй номлов. Тэндээс лам нугуудаас хүрсэн номууд үндэсний ёс сэлт богд дарыг тэргүүнтэн ядан бурхтын хайрсан ном хийгээд босхыг үзүүлсэн ёс тэдгээр тайм төдийхэн негийг номлов. Тэндээс төрлөө номлох нь богд дарих бээр сэтгэл үүсгэснээс хамаг тэргүүн анхны бурхан урвалт үгүй гэрэлт Саманда Бадра ихийн очир дарих бээр сэтгэл үүсгэснээс эхлэн юмчимогийн зүрхнээс сацарлаг хуруулаг үйлцэн ба базар дадийн шуурь ихээс эхлэн эдгөө мажиг лавдан мог хүртэл 107 төрөл таалсан ёсуудыг дэлгэрэнгүй номлоод тэндээс энэ төрлийн урд энэтхэд мэдснээс бандита молом ловдом молом дондов химээгдэх дор төрөл аваад бодаригийн хадны нүх баха дарая химээх богд дарих бээр ажистэтлсэн агууд миний тэр бий өдгөөч өнгө зүсэн дорой төлгүй залуу махан дэлгэрсэн эдэр луга төгөлдөр оршин буй тул миний тэр шарлыг цагаан зандангийн галаар шатаавас бүх орон гүрэнд сайхан үнэр түгэх бөгөөд окторгуугаас тааламжтай хөгжмийн дуу сонсдох элдв зүйл эрдэнсээр үүдсэн шүгэр тэргүүтэн хөгжим тахлын эд элдв зүйл болох элдв үнгийн цэцгийн хур ихэд буух солонгийн гэр тэргүүтэн сонин гайхамшигтай ёр олон гарна. Ялангуяа гайхамшигтай шүтэн энэ мэт гарах болоо. Миний толгойн гавл түүнд вирузана голосон таван язгуурт ялгуухсан дор бүдхал лозана тэргүүтэн таван охин тэнгэр хавсарч авцалтснаар боссны ёсоор овоож гарч залсан байх болоо. Нурууны үе нижгээд нижгээд ор тийм ялгуулсан суврах нижгээд нижгээд ирээд шүд нугуудад баруун тийш ороосон цагаан лаваа нижгээд нижгээд ирж доод ирүүнд цагаан аа усыг өөрөө бүтсэн ирж эхний их аа дор юм ч юм уу ирж нурууны үес дор гурван язгуурын этгэл ирж лам дор ногоон цагаан хоёр дарь хэрж зүрхэн шагжаамууны бурхны бий нэгэн ямах ирж өвчүүний голд очир дарын бий нэгэн ямах ирж тэргүүтэн хүүр ясны үлдсэн дор элдэн өнгийн пэлдэн тоошгүй ирж хүүр бий шарилын пэлдэн сармын буурцагны хэртэй маргадын суулганы ачмаг нэг хийгээд шан дүүрэн залран ирж өдгөө тэдгээр илүү дутуу үгүй ямарчлан ис гарвас би өдгөө номлож огдсосон нугудч худал болох мөн. Би өөрөөч гурамж болох тул та гурам бандда миний загсан хил тэдгэрийг
Тэдгээрийн сурвалжийг ирж магадлалыг олоод сэжгээ таслах тоон. Нэгэн тэмдэг үзүүлж ирэх болоо. Өдгөөч амтны тусыг хагасыг хэр гүцтгөө. Насч 52 хүрч буй. 99 наснаас нэг удаа агнетийн оронд төрөл өгөөтгөх ёсыг үзүүлэх хэрэгтэй болоо. Тэндээс тэнд цугларсад бүгдээр мажиг ихийн ном, төрлийн түүх, өгүүллийн уг, учир үгс бүхэнд итгэмжилсэн. Бөгөөд сэжиг дамжгаа арилгаж, сайтар тасалсан ба тэндээс Дамба Санжа Римбучи тэнд оршиж байсан бүхнээр Дамбад айлтгад өргөж Дамба Римбучи мэнэ. Та төвдөд нэгүүлсэн үед мөний тул энэ гурван хурдан хөлт азар луга ханиж энэтхэгт морилж хайрл. Мажгийн шарлыг хайсан гайхалтай шүтэнүүд заларч гармуу химээ айлтсан тул аль сайн шүтэн нэгийг төвдөд залаад морилж ирэн соёх химээ айлтгсанд Дамбын гэгэн тэр мэд үлддэг химээ айлдаад гурван хурдан хөлтөн луга ханиж энэтхэгт морилсан бол. Цугларагсад нугуудч тус тус гарснаас мажиг нөхөд тэндээ орсонд тэндээс Дамба хурдан хөлтнүү төрвөл үгүй энэтхэгтээ гүрээд энэтхэгийн очир суунаа бандит бүгд хурснаас зарлиг альдуруудыг илүү дутуугүй айлтгсанд бандит нугуу тийм бөгөөс хурднаа үүний угийг сурвалжлан сэжгийг тасалцгаах хэрэгтэй бол бүгдээр бодаар ид үзэхээр од суга химээн 500 бандитаа бодаар ид үзэхээр морьсноор мажигийн ямар айлтсанчлан шарилна дорой тэлгүй байсанд шарилыг хайлмагц мажигийн зарлигсан ёсоор шүтэнүүд нь заларч гарснаас түүнд баруун зүүн энэтхэгийн бүгдээрийн дамжиг ба сэжиг тасран энэ мажиг нь юмчмогийн хувилгаан бодтой мөн ажгүй одоо зах хязгаар төвдөд номын сав үгүй тул мажиг орноосоо гарах мөн. Бидний энэ энэтхэг бурхан бүхний гарах орн мөний тул мажигийг энэтхэгтэй залах хэрэгтэй хэмэлтэв. Тэндээс шүтэнүүдийг хуваарлан авцгааснаар тэргүүний 5 язгуурт өвчлөдөж хавсарсан түүнийг нь очир суурнаа залж оршуулв. Зүрхэн залрсан шагжаа мөний түүнийг Дамба Римбучи төвд орон залснаарс гурван хөлтөн дээр нэг нэмэгдэн тавуул ирснээр удалгүй сангарид мажигийн өтнө хүрээд хурдан хөлтөн дөрвөнч мажигийн өмнө өвдөг сөгдөн алгаа хамтдхан аяа мажиг юмчмогийн таалын хувилгаа маш гайхамшигтай болоо. Мажгийн гэгэнээс ямар мэт айлтсан нугуудад дутсан, илүүдсэн, эндүү ташаа үг нэгч үгүйгээр үдсэн болоо. Зүрхэн залрсан шагжаа мөнийг төвд үүнд залж ирсэн билээ хэмэ. Тэндээс чадагчийн биеийг амдоо, үй, хамбаа гуравт үзүүлж ажтад хүртээсэн ба Дамба одоо түүнийг бие шүтэж байсгүй хэмээн айлтснаас Ладуд Тангрид залсан тул өдгөө мангаарч Ладуд Тангрид оршуулж буямаа. Тэндээс энэтхэг төвд бүгдээр мажигт шамдал үгүй сүжиг олцгоож аашлан давшлах сэжиглэн хочлолтхоо нэг мөсөн тасалж мажигт дуршил яруу сонсголон дуурсгал үйлдэх болов. Тэндээс энэтхэгтэн нугуд мажигт залсгыг айлтган энэтхэг задарч өршөө хэмээсэнд мажиг би энэ удаа энэтхэгт очсноор амтны тус баг бөгөөд миний шавийн хувьд нь одоохон энэ төвдөд номхотгуулах хэрэгтэй тул одоогийн цагтаа хүрсэн нь эдгээр мөн болоо. Би одоогийн энэ биеэр энэтхэгт очихгүй. Энэтхэг хамаг бурхтын орон, ном бүгд гарахын орон учраас хамаг ном энэтхэгээс төвдөд орчуулснаас ирснээс бус төвдөөс цааш энэтхэгт орчуулсан ном ном тэр эрт урдаас нааш сонсож үзээгүй тийм бүү за. Би олон төрөлд энэтхэгт хүрснээс та энэтхэг нүгүүдэд над луга номын барилгатан олон буй. Би өдгөө төвдөд төрсэн эмгэн мөн авч манай энэтхэгт их сонсогдсон маха мудрагийн зод химээх дээд ном үүнийг үзүүлэх мөн. Гуйлын чим миний номын ёс маха мудрагийн шулмыг таслах номын ёс химээх энэ нь төвдийн цаст орно. Огоод алдарсан ном мөний тул энэтхэгийн тан дор нэгэн сонирхол өргөх хэрэг химээн альцснаас мажигийн таалалд мэндэлсэн ялгууртай амтшилтай ном нугуудыг энэтхэгт илгээхэд тэрэнч мажиг ял төгсний зарлиг дэлгэрэнгүй дунд хурангуй гуравт үзэн ажиглал зохиосон тул шулмын бүлгийн
Үйс өнгөөс хамгийн мэдгчийг хүртэл альна тачаас нь шулмын үйлэнд ухтугай химээх тэргүүтэн өнгөн цагаан шар ба улбар улаан хөх ногоон өнгөч хүснэгт өнгөнч бус болоо химээ. Тэргүүтэн ба өнгөн хаанаас ч ирсэнгүй хаач удахгүй хаач оршихгүй оршиж үл болохыгэд хамаг номын тэгш чанараас бэлэг бэлгийн баримт тэгш чанартай болоо химээх тэргүүтэн сайтар үзснээр гэтлэхийн ёсыг зохиолоо. Дөрвөн шулмыг өөрийн газраа тасалсан ялгамжаатай байдал үндсэндээ төрүүлсэн амтшилтай маш гүн номыг мажиг өөрөө зохиосонд цом чимо, янзум, нинчум, лейл, лей үлаг, нямдам хунгал, санва дачу, лати гурсум, угийг мүрт авахч ялгууртаа өвдөс арвыг энэтхэг дэлгээсэнд түүнд энэтхэг бүгдээр номд итгэмжилснээс бүгд бислэгцгаас нь тул төвдийн номыг энэтхэг дэлгэрүүлж үйллээ. Тэрхүү мажигийн таалалд мэндэлсэн амтшилт номын үндэслэл нь мажиг өөрөөсөө эхлээд аг эрэм язгуур удам хийгээд номын үндэсийг баримтлаад 116 бүгдээрт мажиг номсноор доош үндэслэсэн буй. Мажигаас дээшээ үндэслэл үгүй болоо. Зарилгийн үндэслэл утгыг овьдсны үндэслэл дор 3 буй. Бурхан Шагжамүнээгээс Манзу Ширэ, Марва Сингэ, Нагаржуна, Шав Ариандива, Бирман Ариандива, Дамба Римбучи, Садном Лам, Мажигаас үндэслэл нугууд нь бэлгийн үндэслэл химээгдэгч мөн Юмчин Могоос Шагжаату Бурхан, Жавзан Дулма, Марва Сингэ, Ариандив, Ихба Хоёроос доош өрд лугаа адил дор 2-гүй хослон хослон үндэслэл химээх тэр 3-дугаар нь зарилгийн үндэслэл мөн болоо. Нус тарны үндэслэл нь их очирдар бурхан тэрээр живцэн долма тэрээр мажиг хайрсан болоо. Түүнд мажиг нууц тарны удам бор хийгээд зарилгийн үндэслэл яндаг мелон 5 хор лусыг номтогох 10 зүгийн бурхан урвсан тааллын шим мөнхгийн харанхуйг арилгач 3-т им үндэс даг нь урвсан мөнхгийг арилгачдаар үүсгэлийн зэргийн эрдний албар баасан мод төгсгэлийн зэрэг дорж барата яндаг мэлэн 3 булгийн бүлгийг төрвсөн болоо. 5 хор лусыг номхотгох дор үүсгэлийн зэрэг бэлэг бэлгийн цул ба төгсгэлийн зэрэг 3 давхар мөрийг туйлд хүргэгчийн төрвсөн болоо. Нуус тарн удам бар дор үүсгэлийн зэрэг үдсгэлийн сувдын эрх хийгээд төгсгэлийн зэрэг 2 хязгаарын харанхуйг арилгач нарны гэрлийг төрвсөн болоо. Нууц 5 бухамд дор үүсгэлийн зэрэг чондмон эрдний сан төгсгэлийн зэрэг нууц 5 бүлгийг тойрсон болоо. Үүсгэл төгсгэл 2-ын үндэслэл нь тодний самдуг, гамба мөксөн, гамба сүндү, санжэ дисрэн, ханчшгүй дуржэ зэмба, гамба, лам дуржэ, намха жанцангас дээшэд үүсгэл төгсгэлийн зэргийн журам мэс дороцсон бөгөөд насны бүтээлийн аймаг, амирлонгуй дэлгэрэнгүй эрх хатуугийн гал мандал, дөрвөн үйлсийн галын тахлагсэлт нугууд тарны ёс мөн ба бас зарилгийн үндэслэл утгын өвдс ёсоор баримтын ёсны самаадын 4 авшиг чуулганы тагил 5 язгуурын бэлгийн авшиг сэлт нугууд баримтын судрын ёс мөн хийгээд бас судар тарны хоёулын нэгтгэн хуйлруулсанд хослон орсны утга 10 зүгийн бурхан урвсан авшиг төдийгөр шүтсэн тэргүүтэн зодлугаа сэлт доройтлгүй буй бөгөөд даш жанцан гаас доош болбоос үүсгэл төгсгэлийн журам тасарснаас чуулганы авшиг төдийгөр шүтсэн төдийхөн ганцаараас бусд нь үл арах болжээ. Бүрий ласан хүртлэх үүнийг бэлэг баримт бумаас барилдуулсан болоо. Мөн 100 авшиг 100 чуулганы үндэслэл нь тодний самдуу, гамба, мүнсэн, дүвчин ба, хайдав ч юм уу, жимит намзэ, нема метри римбучи, Рэйчин шону, Рэйчин шону, Содном доржоос үндэслэсэн болоо. Ер мажигийн таадалд буй бүхний номд судар тарин хослон орсон луга 3 өвдсүүдийг хоцроол үгүй додийн байр таалалдаа багтаасан болоо. Зарилгийн үндэслэлийн утгыг өвдснаас гарсан баримтын утгын гүн өвдсний аймгийн нийт бус онцд өвдс луга баримтын аймаг бүгдээрийг хоцрол үгүй аг жамба дондуу таалалдан багтааж үлдв. Судар тарин хослон орсны аймаг
Majгийн өөрийн таалал мэдсэн амтшилт номын аймаг эм дандар дагнсын дөрөн аймаг авшиг савлам зүмбрэл ч юм уу ламын ёг савлам гурван язгуурын итгэлийн үүднээс гурван аймаг зоригдвол нүдээр үзэгчийн жанасыг болохны бэслэг олоо овдс ба эрдний зангилаад очрын үгсийн хөл тэтгэрийг илүү дутуугүй охин жансан дөр ба хугам чойжин сингээ тав бэр дотроо оруулсан болоо. Баримтд төлөвлөж багтаасан овдс хэсэг бусаг хязгаарлалшгүй нэг нэг дондуу ишванчик дулдуу жамбчуна мажиг бэр зарлигийн хов хүртээсэн 16 бодгол тэргүүтэн 1263-ыг боловсруулан гитлэгснээс хязгаарлалшгүй амтны тусыг чадагч нугууд гарсан болоо. Бас 437 хулгын яртанг сайтар эдгэсэн болоо. Агийн мах анги мах хоригнд хүрсэн тэргүүтэн өвчин надаар нэрвэгдсэн тоошгүй дор тус босноос хожим өөрсдийн мөрийн сэжмийг барьснаас чадал барагдсан гаргагсад сэтгэж баршгүй гарсан болоо. Тэндээс мажиг 99 сүүтэр дээр морисноос бие мэдснээс тэргүүтний үсийг угааж самнах тэргүүтэн үсний үлийг үйлдэж үзээгүй болоо. Тэргүүний үс дайхрах гимгүү бөгөөд самсан мэт бутархаа орших ба солонгийн гэрэл тогтмол хар нүнжигтэй гэлтгэнсэн бэлхүүсэндээ хүрсэн болоо. Тэндээс дээрх жилэнч хонь болоо. Өөд босон жилэнч тахиа арам сарын шинийн 15-нд нар уулын орой дургах лугаас ацуу арисхан хажтын оронд өөд болов. Айг довшин 42 насны үед хатуу шалтгаанаар нэрвэгдснээс эхийн дэргэд бараалхахад мажиг түүнийг номхотох цаг болсон таалаад үннийг шившээд увч болгосноор жамбат дундуу химээх нэр өгөв. Тэндээс 48 хүрээд шидийг олон хил очир аялгууны сац цуурсан тэргүүтэн шидийн чадал хязгааргүйг үзүүлсэн болоо. Жамбат дундуут 2 хүүгүн буйн ихэн цэвэн жил гэргитэн болоо. Баг нь хам ялан нь ховрог болоо. Цэвэн жилд 3 хүүгүн буйн ихэн дамбад доцон химээх. Баг нь жимчит отсол ч юм уу дундхан донид самдв бөгөөд хямрал болсон үесэд авах хул авахын тэмцлийн завсарт нэг охин мэндэлсэнд лингума химээн нэрэдэв. Тэндээс мажиг бэр ховлсны 1% мөн тул махамудрагийн зодын шашинг дэлгэрүүлэн зохиож үндэслэлэнч ихэд арвитсан болоо. Түүнээс дээш мажигийн сурвалж үлгэр цугсын төдий урдын тэмдэг төдий хойтхын үгийн ихийг өгөөсөн төдийгөр товчлон хураасан бөгөөд үүнээс дээш үлгэрийн эцсийн 2-р бүлэг болоо. За та бүхний сонсон буй дагам басий. За энэ 2-р бүлэг хүртэлээ та ингээд уншиж төгслөө. Цаашаа бас нэлээ олон бүлгүүд гарна. За өнөөдрийн гол бүлгийн гол сэдвүүн нь ерөнхийдөө нууц тарны ном энэ этгээхтэй төвдөөс анх удаага урагшаага дэлгэрсэн тухай гарч байгаа. Тийм учраас энэ яа харахгүй мажиг лувдан магийн ном бол үнэхээр гайхамшигтай. Ялангуяа Жод Лүжингийн ном бол тэр чигээр зодын махамудра гэж нэрлдэг. Нэг нас нэг биеэр гэтэлч болт ийм гайхамшигтай хувцс бол энэ Жодын ном байна. Гихмишлэн 10-р бүлэг хүртэл хоошо явах хэвээр. Одоо 2-р бүлэг нь явчихна. Хоош цаашаа 8 бүлэг дот байгаа. Тэгэл хоошо бол бүрх сайхан нарийн номууд их гарах учиртай. За ингээд өнөөдөртөө төр завсарлая. Янжуусын жирэм бууч мачи банаан жижүүч жеван юм ба мэд бараян гоногондо белбэр шок батин дээр эрдний сэтгэл төрөвгүй нэгэнд нь төрөх болтугай төрсөн нэгэнд нь эс дороо тэж улам дээш харамжих болтугай.